За сая ерөнхий аудитор ярьж байна. 16 төсвийн ерөнхийлөлийн захирагчид хязгаарлалтад дүгнэлт гаргасан гэд. Тэгээ санхүүгийн хяналт эрчлийн удирдлагын газар гэдэг бас сангийн амд бас байдаг. За энэ газраас ер нь 2020 оны хугацаанд хичнээн байгуулах шалгалт хийсэн бэ? Хичнээн төвөргний зөрчил илрүүлсэн бэ? Хичнээн төвөргийг буцаж улсад энэ хохирлыг барагдуулахад төвлөрүүлсэн бэ? За үндэсний аудитын газар мөн түрүүн бас актууд ярьж байна. За үүнтэй холбоотойгоор хідэн төвөргийг буцаж төвлөрүүлвэ. За бид нар ингээд улсын төсвийг батлах гэж, за улсын төсвийг төвлөрүүлэх гэж ихсэндээ байгууллагууд энэ аж ахуйн нүдээс л одоо татварын янз янзын одоо татвараар төвлөрч байгаа мөнгө энэ үнийг төвлөрүүлэхийн тулд, за дээрэс нэмээд энэ үнийг хуулийн дагуу зарцуулахын тулд төсөв батлахын тулд улсын хурал одоо бас онцгой ач холбогдол өгдөг. Сүүлийн жилүүдэд нийгэм олонний ч гэсэн маш ач холбогдол өгж байна. Гэтэл үнийг хэлэхэд одоо энэ гаргасан үндэсний аудитын гаргасан дүгнэлтээс бол жишээлбэл цалингийн зардлаас 1.2 тэрэм төгрөгийн шагнал урамшуул хавтгаарлан олгсон байна гэж байна. Цалингийн зөрүүтэй тооцсон сахилгын шийдэлтэй ажилтнуудад урамшуул олгсон нийт 2.5 тэрэм төгрөг гэж байна. За дээрэс нь нэмээд төрийн байгууллагуудын ажил олгогчийн буруугаас ажлаас халагдсан 30 байгууллагын 38 ажилтнанд шүүхэн шийдвэрийн дагуу 0.6 тэрэм төгрөгийн нөхөн олгуур олохоор болсон гэж байна. За тэгээ энэ нүнийг нь болохоор шийдвэр гаргасан буруутай албан тушаалтнуудаар төлөөлөөгүй байна гэж байна. 2019 он ч гэсэн бас иймэрхүү дүгнэлт бас орж ирж байсан багт энэ нүний араас ер нь яг хөөцөлдөж хичнээн тэрүүн төгөргийг ер нь унсад буцаж төвлөрүүлж байгаа юм бэ гэдгийг чухал байгаад байна. Тэгвэл маш том том дүгнэлтүүд гардаг. Үр дүн төдийлөн бас харагдахгүй байгаад байна уу гэж бас харж байна. За үндэсний аудитын газар за дээрэс нэмээд сангийн яамны төрийн нарийн бичгийн дарга бас энэ хари асуултыг асуусан. За 95 Зондонбат ерхий аудитор. За Монгол Улсын нэгдсэн төсвийн гүйцэтгэлийн аудитор нийтдээ 30 тэрбум төгрөгийн төлбөрийн актыг бол тогтоосон гэж түрүүн тайлан мэдээлэлээр өгсөн. За 19 оны бол аудитын байгууллага 40 тэрбум төгрөгийг одоо улсын төсөвт оруулсан байдаг. Акт албан шаардлын актын хүрээнд тавьж. За 20 онд бол 17.7 тэрбум төгрөгийн ийг улсын төсөвт оруулсан. Гүйцэтгэл нь бол одоо тэгж тогтсон байна. Тэгээ 20 он дотор багтааж оруулсан. За энэ нь бол дотроо Монгол Улсын ерөнхий сайд 3.7 тэрбум төгрөг, засгийн газрын хэрэглэх газар 3.1, зам тээвэр хөгжлийн яам 2 тэрбум, байгаль орчин 1.1 тэрбум, бусад төсвийн ерөнхийлөлийн захирагч 0.1 тэрбум төлбөрийн актыг бол одоо барагдуулж оруулсан байна. За түрүүн бас Сүхбаатар гишүүний асуултанд хариулж хахад тэр аудитын байгууллагын гол хуулиар одоо хүлээсэн үүрэг бол захиргааны ерөнхий хуулийн 103 буюу төрийн албан тушаалтан одоо улсад охирол учруулсан байх юм бол шүүхэд нэхэмжлэгчээр одоо оролцох юм үүрэгтэй. Тэр хүрээндээ бол 0.6 тэрбум төгрөгийг оруулж ажилласан байна. 600 сая гэсэн үг. За бусад Монгол Улсын ерхий аудитор зандамт одоо тодорхой хариулаа шаарлалтаа бол тэргүүлэх аудиторуудаар ус харуулж байна шүү дээ. Наадмынудасаа. За наран цагт байна. 80. За сангийн хаан дээр санхүүгийн хэлж бол эрсдлийн удирдлагын нэгж ажиллаж байгаа. Энэ нэгжийн хувьд бол бас энэ төсвийн гүйцэтгэлд хяналт тавьж төлгөөт болон төлгөөт бус хяналт шалгалтыг хийж байгаа. За үүнтэй холбоотой одоо том засгийн газрын тусгай сангуудын шалгалт, за төрийн өмч том эрдэнэс таван толгой эрдэнэ, за төрийн өмчт компани Монгорс Өтмэд гэдэг эдгээр байгууллагуудад бол төлгөөт бус шалгалт оруулсан байж байгаа. За яг ингээд энэ шалгалтуудын дүн болвол бүгд тусдаа тайлан гар гардаг. За ингээд миний хувьд бол одоо яг бүх шалгалтын дүн бэлэн алга байна. Зөвөр би одоо жишээ болгоод засгийн газрын тусгай сангуудад хийсэн шалгалтын одоо үр дүнгээс танилцуулах юм бол
одоо нийтдээ манай санхүүгийн эрсдлийн удирдлагын нэгжийн шалгалтаар бол нийт тусгай сангууд дээр 411.9 тэрбум төгрөгийг зөрчил илрүүлсэн. Энэ зөрчлийн гол нийтлэг зөрчлүүд юу байв нүгэл сангийн өрөнгийн зориултын бүс зүйл зарцуулсан. Хөрөнгө зарцуулалтанд тавих хяналтын тогтолцоос бол худалдаа авах ажиллагааны хөвөлд юмыг биелүүлдэггүй өр авлагын хэмжээг ихээр нэмэгдүүлсэн. За шаардлагатай дүрм журмыг батлуулаагүй хөвөлд заагагүй нэмэлт чигүүрийг хэрэгжүүлсэн. Санхүүгийн анхан шатны баримт материал хангалтгүй бүрдүүлсэн. Үр зээлийн муу төвтэй иргэд аж ахуй нэгжид давтан зээл олгосон. Сангаас олгосон зээлийг буцаан төлүүлэх үйл ажиллагаа сул. Зээлийн мэдээллийн санд мэдээллийг оруулдгүй. Сангийн үйл ажиллагаа нээлттэй бус гэх мэтлэн. Ийм зөрчлүүдийн дагуу бол бид нар тодорхой засгийн газарч шалгалт бүрээр засгийн газарт орж танилцуулж тодорхой арга хэмжээнүүдийг авч байгаа. Тухайлбал энэ тусгай сангуудын шалгалтын үр дүнгээр бол нэлээд сангуудын бүтцийг өөрчилсөн байгаа. Засгийн газарт гарах шийдвэрийг. За тухайлбал одоо Эрдэнэс 5 толгойн шалгалт дууссаад дуусах шатандаа явж байна. Нийтдээ бид нарт 728 тэрбум төгрөгийн зөрчил илрүүлсэн. За эдгээр зөрчилдөр бол гол дүнг бол худалдаа авахтай холбоотой зөрчил. За энийг засгийн газарт танилцуулаад тодорхой арга хэмжээг авч хэрэгжүүлнэ. За ийм байдлаар бол одоо ингээд манай санхүү эрсдлийн удирдлагын нэгжээс төлгөөт болон төлгөөс бас хэм шалгалтыг үр ашигтай явуулж байгаа. За Захимор Батмурын энэ